19-р сараас өмнө нийслэлд 4 сургууль 23 цэцэрлэгийн барилгыг ашиглалтад хүлээж авахар улсын комисс ажиллаж байна. Чингэлтэй дүүргийн 7-р хороонд л гэхэд шинэ сургууль ашиглалтанд ороход бэлэн болсон. Боловсрол шинжилгээ ухааны яамнаас сургууль цэцэрлэгийн барилгад шинэ стандартыг баримтлаж байгаа юм байна. За энэ сургуулийн барилгыг 2018 онд JICO олон улсын байгууллагын тусламжтайгаар барьж эхэлсэн. Одоо барилгын дотор заслыг ерөнхийд нь хийгээд дуусч байна. Сургуулийн барилгын явц одоо 93% хувьтай явж байна. 640 хүүхэд сурах боломжтой. Тэгээ манай монголч бас шатны бэрхшээл байдаг. Энэ бол бүх давхруудаа юм налуу замтай. Тэгээ зааллуугаа орсон бас налуу зам бүх газруудын 0-ийн тусад нь бас шийдэж өгсөн. Тийм давуу талтай. Манай улс цааштай сургууль цэцэрлэгийн барилгаа энэ стандартаар барихаар төлөвлөж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд сургууль руу орж гарахад ямар нэгэн саад бэрхшээл байхгүйгээр сургуулийг барьжээ. Энэ онд улсын хэмжээнд 58 сургууль 67 цэцэрлэгийн барилгыг барьж дуусгахаар төлөвлөж байна. Улсын хэмжээнд бол нийтдээ 20 сургууль 34 цэцэрлэг улсын хэмжээнд 9 сарын 1-ээс өмнө ашиглалт нөхөр ажиллаж байгаа. За эхнээсээ бол одоо өчигдөр өнгөрсөн 7 өнөختөд бас 1-4-5 сургууль цэцэрлэг өгчлөө комисс ажилласан. За нийт Улаанбаатарын хувьд бол 4 сургууль 23 цэцэрлэг 9 сарын 1-ээс өмнө ашиглалт нөхөр ажиллаж байгаа. За тэр нийслэл орох гэж байгаа 4 сургуулийн нэг нь бол энэ Чингэлтэй дүүргийн 7-р орнд баригдаж байгаа, JICO-гийн төслөөрөнд баригдаж байгаа энэ сургууль байгаа. Одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 122 сургууль, 112 цэцэрлэгийн барилгыг барьж байна. Үүнээс гадна олон улсын тусламж дэмжлэгтэйгээр 10 гаруй сургууль цэцэрлэгийн барилгыг барьж удахгүй ашиглалтанд орно. За, ирэх 4 жилийн хугацаанд 480 орчим сургууль цэцэрлэгийн барилгыг шинээр ашиглалтанд хүлээж авахар засгийн газраас төлөвлөгөө гаргасан.